Тэгвэл Монгол ард намайг харьяач. Санжийн баяр гуай гэж аюу толгойг гадаадынхан зараад Канада руу зохтож тентхийн иргэн болсон гар гэж байгаа юм да. За бас тэгвэл Сүү Батболд байна. Таван толгойг замруулж иргэн бүртээ 5-7 1034 шиг хувьцаа өгдөө гэж гэхдээ ард түмнээ мойлгдсан гэлцэн. За энэ ням дөрчч нь өштэй те. Насаараа түрээслэх байранд амьддаг гэж өөрийгөө ярьдаг хэдий ч хэвлүүлүүдээр тэрний 3 давхар сүрлэг харшны зураг хөвөр сорил байгаа юм да. Харин наадах чинь гайгүй. Тэгвэл инх болд. Улаанбаатар хотын газрын наймаагаар гарсан бүлгийн толгойлогч төрөөс төрсөн тэр бомтон энэ хүрлсүг зая хадгаламж банкны 14 сая доллароор казино тоглож үрэн таран хийсэн гол этгээд чинь энэ гэж юм шүү дээ. За за тоочтой. Өнөө цагт ховорхон тохиолдох нэр цэвэр шудраг улс төрч бүсгүй шүү. Бас их баяр байна. Эх хөрийг тэглэж мянганы замыг эхлүүлсэн гавьяат оюу толгой таван толгой артны мэдээ 100% авахд самжийн гаргасан юм шүү дээ. Нацгийн удирдлагын өрн энэ хүний сонгох нь хамгийн зөв сонголт юм байна.